Бардам сарнай. Эрт урдын цагт нэгэн цэцэрлэгт үзэсгэлэн гоо сарнайн бут цэцэглэн ургаж байжээ. Сарнайн бутан дахь нэгэн цэцэг өөрийнхөө үзэсгэлэнгээр бахархдаг байв. Гэсэн хэдий ч тэр сарнайн цэцэг царай муутай кактусын дэргэд ургаж байгаадаа сэтгэл дундуур байдаг байлаа. Мөнөөх сарнай өдөр бүр кактусыг гаднах төрхөөр нь доромжилдог байсан ч тэрээр чимээгүй л байдаг байв. Ийнхүү кактусыг сарнай дээрэлхэж буй явдлыг болиулах гэж цэцэрлэгт ургасан бусад бүх ургамлууд хичээсэн боловч сарнай өөрийнхөө үзэсгэлэндээ хэт бардаж бусдын үгийг чихний хажуугаар өнгөрөөдөг байжээ. Нэгэн зун цэцэрлэгт байсан худаг ширэгч ургамал ургах ёсгүй болжээ. Сарнай аадмаар хатаж эхлэв. Бор шувуу хошуугаа кактусанд дүүрэн усууж байхыг мөнөөх сарнай олж харж гинэ. Тэгээд сарнай өнгөрсөн бүх хугацаанд кактусыг шоолдог байсандаа ичив. Гэхдээ түүнд ус хэрэгтэй байсан тул кактусаас ус авч болох эсэхийг асуухаар явав. Сайхан сэтгэл кактуст зөвшөөрч зуныг найз нөхөд болон өнгөрөөжээ. Сонссонд баярлалаа.